Мөрөндөө сайхан амьдрах боломж байна уу? Мөрөнд сайхан амьдрах боломж байна. Баа. За, ер нь бол баа. Байлгүй яах вэ? Энэ бол одоо мөрөнчүүд бидний маань, хөсгөлчүүд бидний маань ганц эрхэм зорилго. Одоо мөрөндөө сайхан амьдарцгаая гэдээ бас гоё төсөл хөтөлбөр хэрэгжиж эхэлж байна. А манай залуу хүмүүс хөсгөлдөө ирээд сайхан амьдрах өрн бололцоо боломжууд нэгдэж байгаа гэдэг энэ төслөөс би олж харж байгаа. Энэ бол хүн болгоны бас нэг эрхэм болгоны бас нөөрэ оролцож сайхан амьдрна. Айл болгон миний бодлоо айл болгон хашаанд байгаа модоо тариад бүлэмжээ бариад ногоогоо тариад дулаан цахилгын шийдэд өчих юм бол заавал байрлуун гэж ошроод байхгүй. Бэ залуучууд ер нь одоо их юу хөсгөлд нилээ их байдаг болсон. Заавал нэг хот руу тэгж шамбаралдаад Улаанбаатарт амьдрахыг ер нь зүтгэхээ болчихсон энэ цаг үед бол мөрөндөө сайхан амьдрах гэдэг нэг хөдөлгөөн өрнөд одоо энэ 2 3 дугаар хорооллын дунд чинь нэг жишг 50 айлын юу баригдаад ба шүү. Энэ чинь дулаантай. Цэвэр бохир устай. Халуун устай. Тэ мэ? Ийм одоо жишг годомж. 2 дугаар хорооны 18 19 дугаар годомжийн 50 айл бохир ус хэрэглээний ус дулааны ажлыг хийхлэхээр одоо 2020 оны 5 сарын 1-ээс энэ хүү ажил хийгдэж эхэлсэн. За өнөөдрийн байдлаар ажлын нийт гүйцэтгэл нэг 60 орчим хувийн гүйцэлтэд явж байна. За бохир усны шугам зүйлний угсралтын ажил бол 100% бүрэн дууссан. За дулааны шугам хэрэглээний хөт усны гүйцэтгэл нэг ажил 50 гаруй хувьтай явж байна. За дулаанаа бид нар мэдээж уурын зуухаар шийдсэн байгаа. Уурын зуухны зуухны барилга өнөөдрийн байдлаар нэг 80 орчим хувийн гүйцэлтэд үргэлжилж байна. Тэгэхээр энэ мөрөнчүүд гэр хороолт амьдарч байгаа 11,000 өрхөө байгаа хгүй. 11,800 орчим өрхөө. Тэгэхээр 4,700 нь бол гэрт байна. Гэрт байна. А нэг 6,700 орчим нь бол нэг ямар ч байсан нэг жижиг том нэг юм хаустай модон байшинтай байна. Тэгэд яг энэ зураг гарч ирснээр юг ямар боломжийг иргэдэд өгөх гэдэг юм тэгэ. Яг төвийн шугамтай ойрхон байгаа одоо манай 1-р багийнхан. Энэ шинэ мөрөнгийн цэвэр бохир хүрээд ирсэн байхгүй. Төвийн шугамтай байгаа 1-р багийнхан бол төвийнхөө шугам толгодог гэж. Төвийнхөө шугам тол. А хойших гэр хорооллынхан бол тэр бие даасан төвлөрсөн одоо энэ 50 айлыг шийдэж штэ тийм ээ. Яг энэтэй адилхан дунд нь тэр дулааны жижиг станцтай дэд үтсийн төвтөө ийм маягаар шийдэж. Ийм л хоёр хуулиар байгаа байхгүй бид нар. Одоо төсөл хэрэгжээд дуусны дараа угсралтын ажил 100% хэрэгжээд дуусны дараагаар бол иргэд яг орон сууцнд амьдарч байгаа юм шиг хашаанда буюу гэртээ байшинда хэрэглээний хүүт устай гэртээ ариун цэврийн өрөөгөө шийдээд бийцэх боломжтой иж бүрэн одоо яг л орон сууцнд амьдарч байгаа юм шиг бүрэн боломжийг хангана. Өвөл одоо нүүрс түлээ гэхгүй халуун хэрэглээнийх нь халуун нороод ирэн дулаантай болчихно л гэсэн үг тийм. Орон сууцнд амьдарч байгаа юм шиг хашаанда амьдрнаа л гэсэн үг юм бол за энэ хүү 500 м урт годомжид бид нэр иж бүрэн тогтцлын зураг төсөл гүйцэтгүүлсэн байгаа. За энэ зураг төслөр бол 80 настай бачраас эхлээд 80 настай хөгшчүүд хүртэл одоо амар чөлөө цаг зав өнгөрүүлэх бүрэн боломжтой юм чөлөөт бүс буюу одоо тийм чөлөөт зоон болох юм байгаа. Одоо аюулгүй эрүүл ногоон байгууламжтай чирэгжүүлтийн тогтоомын талбайтай баг насны хүүхдүүд нь гарч ирээд голсуур дүүжин даачин бүх юм нь байна. Ахмадууд нь гарч ирээд даалууга тавнуу, шатраа тавнуу бүх төсөлтөг сүүлчүүд нь нэж бүрэн болчихно. А залуучууд нь гарч ирээд сагсан бөмбөгө тоглолцно. Тийм учраас би та бүгдийг юу ч хэлэх гээд байна вөхөөр бүгдээрээ годомж годомжаараа нэгдээ. Энэ 50 хайлцсан годомж годомжаар ихлээд нэгдсэн багхгүй. 6 годомж нэгдсэн шүү дээ. Тэгээд нэг хашаага чөлөөлцсөн нөө дэд үтсийнхэн дүү байгаад чөлөөлцсөн.
Одоо энэ 50 айлын чинь үн мундаг болсон юм байна шүү. Ташааны үн бүр юу наатлын захын нэг төр дэлгүүртэй захын одоо та нар зардалтын очиод үзээрэй. Нэг дэлгүүртэй нэг жижиг хашаа захын хашаа. Хоёр өрөө баригчлаа шүү. Ингэж үн орж байгаа байхгүй. Дэд үс татчих юм бол энэ манай 11800 өрхийн бидний газрын үнээр хашааны үнээр 50-60 сая төгрөг бол. Энэ ипотекийн зээлийг бидний хашаанда сайхан амьдрах, мөрөндөө сайхан амьдрах энэ хөтөлбөрт орохж байгаа хүмүүст өгч очив. Амны орон сууц барьж байгаа улсууд энэ ипотекийн зээл өгье гэж. За бидний төсөл эхэлсэн дарууд бол иргэдээс маш их хүсэлт ирж байгаа. Одоо ингээд энэ хоёр гудамжнаас ингээд баруун тишээ ингээд 4-5 гудамж, хоошоо 2 гудамж иргэд бол намайг ерөөсөй 50 байхгүй. Ой нөгөө нөгөө чинь явж иннээс асууна гэж. Тэгээд ажлын талбай дээр бичих манайх холбочмоор байна. Яг арын гудамжны айлууд нэг ходог нэмчихвэл манайх холбогдох боломжтой мэнэ гэсэн үгсдүүд бол маш их ирж байгаа. За тэгээд жишг гудамж гэдэг анхны энэ төсөл амжилттай хэрвээ хэрэгжих юм бол ингээд төслийг санаачлагч бол цаашдаа өргөжлүүлэх боломж болцоогоор хангах юм бол ингээд ойр орчны айлууд бол холбогдох бүрэн боломжтой.